Монгол улсын засгийн газраас 2010 оны 8 сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 8 сарын 14-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлц хэсэг асуудлыг улсын хурлын шуулганы хуралдаанаар 2020 оны 8 дугаар сарын 20-ний өдөр хэлцээд хэлцүүлэг бэлтгэхээр байнгын хороонд шилжүүлсэн. Эдийн засгийн байнгын хороо уг тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг 2020 оны 8 сарын 26-ны өдрийн хуралдаанаар хийлээ. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 58 дугаар зүйлийн 58-2-т бусад байнгын хороо нам эвслийн бодлого төлөвлөлтийн бичиг баримтын төслийг хуралдаанаараа хэлэлцэж санал дүнгэлт гаргасан бол санал дүнгэлтээ зарчим дүрдийн санал дүнгэлт томьёолын хамт байнгын хороонд хөрвүүлнэ гэсний дагуу байнгын хорооны санал дүнгэлтийг эдийн засгийн байнгын хорооны хуралдаанд танилцуулж хороодоо сэргүүлсэн зарчмын дөрөвдөө сандаар санал хураалаа. Тухайлбал, нэгдүгээрт байгаль орчин хүчтэй чухам байнгын хороо Сэлэнгэ аймгийн төвд 50 мегаваттын хүчин чадалтай цахилгаан станц барих, Дархан Сэлэнгэ автозомыг дөрвөн өгнө болго шинжлэх, 70 залгаас суман 50 мегаваттын дулааны цахилгаан станц хувийн хөрөнгө оруулалтаар барих, махны үйлдвэр 20 цэрийн бүс зохицуулбар байгууламж барих техникийн шинжил хийх төсөлд Дундгов аймгийн нэмэх зэрэг сандлыг тогтоолын төслийн хавсарлалтанд нэмж тусгахаар санал хурааж шийдвэрлэжээ. Хоёрт, боловсрол шинжилгээ ухааны спортын байнгын хороо олон улсад өрсөлдөгч чадхуц үндэсний боловсролын тогтолцоог үе шаттайгаар нэвтрүүлсэн байх эрдэм шинжилгээний байгууллага их сургуулийн хамтарсан үндэсний судалгааны төвүүдийг байгуулах замаар нөөцийг төвлөрүүлж эрдэм шинжилгээний ажлын зарчмыг нэмэгдүүлэн зөв ашиглаж судалгааны ажлын нийгмийн эдийн засгийн үр ашгийг нэмэгдүүлсэн байх төрийн өмчит сургуулийн засаглалыг төрөөс хараат ус болгож эргэцүү орчныг сайжруулан судалгааны нэг сургууль болгож хөгжүүлэх зэрэг төсөл арга хэмжээг нэмэх сандлаг төсөлд тусгахаа санал өгөлт гаргасан байна. Нийгмийн бодлогын байнгын хороо орон нутагт томилогдсон ажиллаж байгаа төрийн албан хаагчдын нийгмийн асуудлыг сайжруулах иргэд гэр бүлдээ амар тайван аюулгүй амьдрах орчин төвчлэгийг олгох, гэр бүлийн хүчирхийллийг бууруулах, хүүхдийн аюулгүй амьдрах орчныг бүрдүүлэх, иргэдийн эрүүл мэндээр шалтгаалсан санхүүгийн бэрхшээл, ядуурлын төртө хөв төвшинг бууруулах зэрэг саналыг дэмжсэн байна. Инновац захин бодлогын байнгын хороо 21-р зууны төрийн удирдлагын шин арга барил болох 3 тулгуур төвчлийн онлын дагуу улс төр нийгмийн эдийн засгийн бизнесийн бүхэл харилцаа засаглалын бүх шатнд гурван талт шүншлэлийг оновчтой үр дүндээ нэвтрүүлсэн байх, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, ажлын байр нэмэгдүүлэх гих мэт зорилго бүхий төрийн орон нутгийн төсвийн санхүүжилтээр болон гадаадын зээл тусламжийн хөрөнгөөр хэрэгжүүлж буй төсөл хөтөлбөрүүдийн үйл ажиллагааг төлөвлөлт, явц үр дүн зээл тусламжийн олголт нь зорилцол бүлэгтээ бодитоор нийцсэн чиглэн ажиллаж байгаа хэсгэд тогтмол хяналт тавьж гурван талт түншлэлийн механизм бий болгох ажиллуулж эхэлсэн байх. За, хууль зүйн байнгын хороороо хууль сахиулах байгууллагууд иргэдийн өргөдөл гомдлыг шуурхай хянал шийдвэрлэх, түүнд хяналт тавих, цахим нэгдсэн сүлжээнд бүрэн холбогдож, иргэд үйлчлэх, таатай орчныг бүрдүүлэх, авилга албан тушаалын гинт өргөд холбогдуулан ял шийтгэлэн бодлогыг шангатгах, гадаад иргэдийг улсын хилээр нэвтэрсэн үед биеийн давхцахгүй өгөгдлийг авч нэгдсэн цаад бүртгэх тогтолцоог бүрдүүлэх зэрэг саналыг тогтоолын хавсарлалтанд дэмхийг дэмжсэн байна. 6. Төрийн байгуулалтын байнгын хороо хариктан цогцолтой тэмцэх эрчимжүүлж, ажлыг эрчимжүүлж, архинд онцсон эмэгтэй хүнд үзүүлэх хэмжилгээ үйлчлэгээний үндэсний чадхыг бэхжүүлэх, архинд цогцолтой тэмцэх сангийн үр өөжийг нэмэгдүүлэх, арга хэмжээ авах, зорчигчдын ариун цэвэр аюулгүй байдлыг хангасан нийтийн тээврийн буудлалтаа болох зэрэг сандыг тогтоолын хавсарлалтанд тусгаар санал өгөлтөд тусгасан байна. 7. Төсвийн байнгын хороо эрчим хүчний дотоодын хэрэгцээг бүрэн хангасан доктортой өөрийгөө зохицуулах чадвар бүхий системийг бүрдүүлэх саналыг доктортой төслийн хавсарлалтанд тусахыг дэмжсэн байна. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хороо, ёс зүй захилах хариуцлагын байнгын хороо уг төслийн холбоотой тусгаалсан санал гараагүй байна.
Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-18-д эрүүлсэн сандын саналаар санал хураалт явуулахдаа бусад сандыг танилцуулж санал хураалах бөгөөд уг санал дэмжигдвэл бусад санал дэмжигдээгүйг тооцож тэдгээр сандаар санал хураалт явуулахгүй гэсний дагуу байнгын хороодоос эрүүлсэн санал давхгүйсэн тул тухайн сандаар санал хураагаагүй болно. Монгол Улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн талаарх байнгын хороодын зарчмын дөрөвдөөр сандын томьёолыг дэмжсэн дэмжээгүйгээр нь бүлэглэн та бүхэнд тараасан болно. Улсын Их Хурлын эрхэм гүшүүдээ Монгол Улсыг 2021-с 2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал өгөлд зарчмын дөрөвдөөр сандыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа.